Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Сүрээ өвчний тухай ерөнхий ойлголт. Дэлхийн нийт хүн амын 3-1 нь сүрээгийн халдвар авсан гэсэн тоо баримт байдаг. Учир нь сүрээ нь амьсгалын замаар тархдаг халдварт өвч юм. Сүрээгийн халдвар ханиад томооны адил нэг хүнээс нөгөөд амьсгалж буй агаараар дамжин халдварладаг. Энэ өвчнөр хинж өвчилж болно. Гэхдээ сүрээгийн халдвар авсан хүн бүр сүрээгээр өвчлөдөггүй. Хэрвээ тухайн хүний биеийн эсэргүүцэл сайн бол биед орсон сүрээгийн нян бүрмөсөн устдаггүй, өвчин үүсэхгүй, унтаа байдал шилжин хүний биед хадгалагдана. Ийм тохиолдлыг сүрээгийн халдвар авсан гэж хэлнэ. Сүрээгийн халдвар авсан хүмүүст ямар нэг завиур мэдрэгдэхгүй, бусдад халдвар тараах аюулгүй байдаг ба амьдралынхаа туршид сүрээгийн халдварыг хадгалсаар явдаг байна. Харин сүрээгийн халдвар авсан эдгээр хүмүүсийн 1/10 нь өвчлөх магадлалтай. Хэрв хүний дархлалын тогтолцоо сул бол нянгийн өсөлтийг зогсоож чадахгүй. Зарим хүмүүс халдвар авсны дараа удалгүй өвчлөдөг бол зарим хүмүүс тодорхой хугацааны дараа ямар нэгэн шалтгааны улмаас биеийн эсэргүүцэл сулрахад өвчилж эхэлдэг. Биеийн эсэргүүцэл сулрахад унтаа байдалд байсан нянгууд идвэгчэж үржснээр эдэрхтнүүдийг гимтээж эхэлнэ. Энэ байдлыг сүрээгээр өвчилсэн байна гэж хэлнэ. Дэлхий дээр жил бүр сүрээ өвчний 10.4 сая шин тохиолдол бүртгэгдэж, жилд 1.5-1.8 сая хүн энэ өвчний улмаас нас бардаг. Монгол Улс Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн сүрээгийн өвчлөөр өндөр 7.1 хэвээр байна. Сүрээ өвчин манай улсад бүртгэгддэг халдварт өвчний дотор 3-р байранд орж, нас баралтын 1-р шалтгаан болж байна. Хүн бүр сүрээ өвчний талаар ойлголт мэдлэгтэй байж, сүрээ өвчнөөс өөрийгөө болон бусдыг сэргийлэх нь сүрээ өвчнийг эмчлэх, сүрээ өвчин тархахаас сэргийлэхэд туйлын чухал юм. Иймд та бүхэн сүрээгийн талаарх манай цуврал интерактив сургалтын материалтай танилцаарай.